Манай энэ удаагийн дугаард Дорнод аймгийн Мандах сумын харьяат, үндэсний бүхийн сумын зан, Хоснуудын компанийн малын эмч Мөнхбатын Тосбаатар оролцлоо. Түүнийг хэрхэн хариуцсаныг хамтдаа харцгаая. Спортод хэн таныг хөтөлсөн? За, манай Тэрсах одоо сумын зан Хос Эрдэнэ гэж юм байдаг. Анх бид хоёр яг хүүхэд байхдаа Тумбаа гişийнхаа дасгалжуулалтанд ор анх чөлөөлөхийн бэлтгэл хийж байсан. Илүү бүр гээд дуртай болж дурлуулсан хүн гэх юм бол манай Эрдэнэ сумын зан Шинэ хоёр гэж багш маань бүхий спорт гэдэг илүү дурлуулж мөрөөдүүлж анх спорт руу ер нь хөл тавьж ирсэн да. Спортын амьдралд танд тохиолдсон хамгийн баярт Хамгийн анхныхаа медалийг аваад ээж аавдаа гэрийнхэндээ үзүүлэхэд хамгийн баяртай болж байдаг. Гэр бүлийнхэн нь бидэнд цаг гарга спортоо болио гэвэл яах вэ? Тэгэхгүй байх гэж найдаж байна. Тэгвэл одоо тэгэл угаасаа яг амьдралын нэг хэсэг болцсон болохоор чинь орхиж бол болохгүй байх, чадахгүй байх. Чөлөө түвхий хамгийн сайхан нь юу вэ? Мэдээж бэртэл гэмтэлгүй яг сайхан наадах гэдэг. Тэгээ ард олныг цэнгүүлнэ гэдэг чинь хамгийн сайхан шүү дээ. Спорт гэж юуг хэлэх вэ? Нэг өгүүлбэрт багтааж хариулна. Төлөвшил. Бие хэл сэтгэлийн төлөвшил.